Адрын дурсыг гэж үгэн авлаа, бүршгөө гавягийн дурсыг гэж үзгэн авлаа, хорвоод дурслаа илээ гэж хоолойгон заслаа, хойч үедэн дурсыг сэтгэлэн өглөө. Яв цэв 1939 он 8 дугаар сарын 21 Степаниук 1939 он 8 дугаар сарын 28 Желудков 1939 он 8 дугаар сарын 20 Бриадко 1939 он 8 дугаар сарын 28 энэ олон нэр Ирэн Баатрын нэр бүхний хойноос унчирч байснууд нэр бүхний хойноос өрдөж хайрсан зүрх дээгүүр нь үүлнүүлж байна, дэрэгдүүр нь усурсаж байна, хажуугаар нь ойшоо гэж байна. Харин чив чимээгүй хайртныг алхуулаагүйдэн уужирч амарсан юм шиг, халахын годыг өгөөгүйдэн сэтгэл нь хансан юм шиг, харуулын албандаа үнэн цэрэг хэвээрэн язгаарын газартаа үлдэж хосорчдээ. Соён гэгэрүүлэгч телевизээс 4 дахь шилдэ бэлтгэн хүргэж байгаа гайхамшигт үзмрүүд нэвтрүүлэг энэ хүрээд жаргаж байна. Халахын гол 75 үзэсгэлэнгээр та бүхэнд 2 бие даасан цуврал нэвтрүүлгийг хүргэлээ. Эх оронд минь болж өнгөрсөн тэрл дайны чимээ одоогоос олон жилээр алсарч монголчууд бид өнөөдөр дайны сургийг мартаад бараг удаж байна. Халахын голын 75 жилийн ойн хүрээнд энэхүү нэвтрүүлгийг хүргэж байна. Монголын цэрэг эрс Орос ах нартайгаа мөр зэрэгцэн байлдаж биднэрт энэ хамгаалан 50 цагийг авцрахын төлөө нойр хоолгүй тулалдаж богино хугацаанд ч гэсэн маш ширүүн дайн болж өнгөрсөн энэхүү түүхэн агшныг бид өнөөдөр та бүхэнд Монгол цэргийн музейтэй хамтран хүргэсэн юм аа. Монгол цэргийн музей эрхэм үзэгч та бүхэнд гайхамшигт үзмрүүд нэвтрүүлгээр өөрсдийн үндсэн музейнүүдээр аялуулан сонирхолтой дугааруудыг тун утгахгүй хүргэх болно. Дайн гэж юу байсан? Дайнаас бид ямар сургамж авах ёстой? Хойч үе ахмад үе хэрхэн хайрлаж өнгөрснөө хэрхэн танин мэдэх тухай сонирхолтой сайхан мэдээллийг энэхүү нэвтрүүлгээрээ хүргэлээ. Миний ард байгаа энэ л зэр зэвсгнүүд, энэ л танк, их буунууд бол тухайн цагтаа яг байлдаанд оролцож байсан хүнд зэвсгүүд байгаа. Энэ л зэвсгүүд дайны үед өөрсдөө хамгаалан тулалдах зэвсэг болж байсан бол өнөөдөр энхийн цагт энэхүү үзмэр болон чив чимээгүй анир дүнсэж байна. Энэ л зэвсгүүд ахин хизээч битгий амьлаас хүйтэн дайн, хүйтэн зэвсэг хизээч битгий хүний өөдөөс чиглээсэ гэсэн гэгэн үрээгаар нэвтрүүлгийн жаргаж байна. Дайнгүй энх хамгаалан энэхүү сайхан цаг Монгол нутагт мөнхөд оршихын ёроол өргөж байна. Дараагийн гайхамшигт үзмрүүдээр эргэн уулзтлаа баяртай үзэгчтэй. Бидний санааны гүнжигтэй бидний алханы гүнжигтэй арамзал тови намеран борхо амараг чимэн зүрхнэ